Эмийн үн чанартай холбоотой асуудал бол төр нэл анхаарах хэрэгтэй гэж бодож байна. Би бол 90 оноос хойш 30 жил энэ эмийн ханган нийлүүлэлтийн үйлчилгээг зөвхөн хувийн хэвшил бол үүсчихээр ирсэн. Энэ бол энэ үндэсний аюулгүй байдлыгтай шууд холбоотой асуудал. Онцгой стратегийн бүтээгдэхүүн. Тэр утгаараа төрийн бас одоо зохицуулалт хяналт шалгалт за нөгөө талдаа төрийн дэмжлэг ч бас хэрэгтэй гэж бодож байна. Бид нэг үйлхэд энэ шатхуун төш одоо ханган нийлүүлдэг аж ахуй нэгжүүдэд улаан бодод харьяалдаг аж ахуй нэгжүүдэд асар хэмжээний хөнгөл дэмжлэг үзүүлдэг. Маш одоо баг хүйтэн санхүүгийн хөөсөр өгдөг. Гайл татвар хөнгөлт үзүүлдэг. Гисэн атлын стратегийн гол одоо бүтээгдэхүүн болсон эмэн дээр болоо эмийн ханган нийлүүлэлтийн ерөөсөө ийм одоо төрийн оролцоо дэмжлэг гэж одоо байхгүй юм байна лээ. Тийм учраас бол хуулийг нь одоо өөрчлөлт оруулнаа, хаврын чуулганд оруулнаа.